Хэн сайн тоглосон юм шиг байна. За, дажгүй тоглож байна. Би гэхдээ сайн тоглосон. Би бол намайг барахгүй. А? Би бол намайг барахгүй. Би барч л байна. Одоо хоёр ганц. Үгүй үгүй. Ээ. Орой болсон баг чи юу вэ? Юу яагаа? Чи очиж үзчих. Та очиж үзээч. Чи миний дүү юм байгаа зү. Та ах нь үстэй. Дүү нь үстэй юу? За үзчих. Та биш. Ага нэг байж ёолкны нуугч. Юу вэ дөрөв? Энэ юу вэ? Юу вэ? А буу. Аа. Юу вэ? Буу. Тоглоом штэ нөгөө. Наа чи яадаг буу юм бол? Энэ хаанаас ороод ирж байгаа? Энэ ядагаас гараад ирсэн. Ямар сонин юм бэ? Аа, өвлийн үгний бэлэг юм болов уу? Ээ. Аливаа 16 бэлэглэчихгүй ямар сонин бэлэг өгдөг юм бэ? Харин тийм чи наа чи нэг л өөр буу байна даа. Тийм гоц. Тийм дээ. Тийм байгаас тий. Хоёулын ч тоглоом буунуудаас арай өөр юм бэ те. Тийм ээ. Биш. Хоёулаа энэнгээр буудаж үзэх үү? Тэгэх үү. Буудаад үзчихгүй хүүхдүүд ээ. Нэг хайш. Одоо хоёулаа ийшээ буудъя. За бэлэн үү? 1 2 3 И. Йоо! Юу амар гоё юм бэ? Жаваад ирлээ. Хөө хараа миний нөгөө өчигдрийн үлдээсэн чихэр ийм том болчихсон юм уу? Аа. Йоо хоёлоо 7 хоног идэх дээ наад чинь. Юу юм? Ямар гоё буу вэ? Дахиад бодоод үзье. Биш. Тэгвэл хоёулаа хоцрогдсон тоглоомнууд руугаа буудах юм уу? Тэгэхүү. Тийм, миний мэдэхгүй чи яа. Би өөрөө тавьж. За. Ямар сайн. Төгөлдрөө. Аа. Хоёулыг чинь сайн хүүхдүүд болохоор өвлийн үгээ ав ийм буу бэлэглэж байгаа юм байх даа. Хоёулаа сайн хүүхдүүд хийж үү? Тэгэхгүй яа тийм. Хоёулаа чи утсаараа байнга тоглодог гэж дандаа загнуулдаг ш. Үгүй ээ. Хоёулаа чинь утсаараа сайн тоглодог болохоор сайн хүүхдүүд гэсэн. За тэглээ. Болчихсон уу? За болчихлоо. За шүрэн. За. Чи ёо буунд оногдчихоо Яа, болж байна. За бэлэн үү? За бэлэн. Хүүхдүүдээ бэлэн үү? 1 2 3 И.